нэмчилж, эрүүлжүүлж болно гэж Монгол Улсын шинжлэх ухааны технологийн салбарын 2019 оны шагналыг өнөөдөр хүртсэн академич Бямба хэллээ. Түүний сүүлийн 20 гаруй жилийн хөдөлмөрийн үр дүнд мал паразиттай өвчнөөс эрүүлжүүлэх ийм бэлтгэл нь импортоор авдаг бүтээгдэхүүний бүрэн орлож монголчуудад 147 тэрбум төгрөний хэмнэлтийг бий болгосон байна. Академич Бямба 20 гаруй жилийн хугацаанд малыг эрүүлжүүлэх 20 гаруй эм бэлтгэл гарган авчээ. Өнөөдөр эдгээр бүтээлээс нь малын паразитдох өвчнөөс эрүүлжүүлэх авир момыг тарилга, цагаан хорхойг малын биеэс гадагшлуулах, альмонзол туулах нь Монгол Улсын шинжлэх ухааны технологийн салбарын шагналыг түүнд авчирлаа. Академич Бямбагийн бүтээлүүд паразит, зоноз, битэг, финоз зэрэг хэд хэдэн өвчнөөс сэргийлэхэд үр дүнгээ өгчээ. Манай мал сөрөгтөл гадна талаас нь 56 зүйлийн хачин хоол, шар, шилж, шар, хамуу гэж явчихсан шүү дээ. А дотор талаас нь 182 зүйлийн цагаан хорхой. Энэ нь бол одоод гидсний уушгинэгээд ингээд явчихдаг. Нийтдээ 220 гаруй зүйлийн байжид чимгэтэлж байгаа. 2000 зөвхөн одоо нэг жишээ дуртат 2004-өөс 2007 оны хооронд Монгол Улсын засгийн газараас үхрийн арьсны гуртаа тэмцэх арга хэмжээ боловсруулах чиглэлээр засгийн газрын одоо мөрийн хөтөлбөр явсан. А 4 жил энийг хэрэглээд тухайн хуур гэдэг өвчин бол үндсэндээ одоо устж байсан ийм төвхтэй л да. Түүний бүтээсэн тарилга туулга нь 2004 оноос хэрэглээнд нэвтэрч ийм төрлийн импортын бүтээгдэхүүний хэрэглээ нэг үе буурч байжээ. Одоо Монгол Улсын ерөнхий сайд болон боловсролын сайдтаа тусдныудаа санал тавина. Монгол эрдэмтдийн гаргасан бүтээлээр ойрын 1-2 жилд бол Монгол Улсын малыг бүрэн эмчилж сэргийлэх тийм хэмжээнд хүрч гинэ. Тийм учраас бид нар гадаадаас нэг ч юм авахгүйгээр зөвхөн Монголын эрдэмтдийн зохион бүтээсэн эм бэлтгэлийг хэрэглэх тийм цаг үе ирсэн гэж энийг бол хэлмээр байгаа. Энэ бол энэ тарилга туулгаар Монголын нийт мал сүргийг 20 толгойд шилжүүлснээр 30 гаруй хувийг нэмчлэх нөөц боломж хэдийн бий болсон. Цаашдаа монголчууд гаднаас мал сүргийг эрүүлжүүлэх чиглэлд нэг ширхэгч эм бэлтгэл авахгүй байх боломжийг Монгол эрдэмтэд бий болгосон гэдгийг академич Бямба хэлж байна. Цаашаа шинжлэх ухааны салбарт гарч байгаа дэвшилтэт шинэлэг ажлууд эрдэмтэн иргэдийнхээ шинэлэг мэдлэг оюуныг бий болох нүр их хичээл зүтгэлийг нь Монгол Улсын засгийн газар бүх талаар дэмжин хамтарч ажиллах болно гэдгийг бас илэрхийлье. Академич Бямбагийн бүтээсэн малыг паразитдох өвчнөөс эмчилгээ чиглэсэн хоёр бүтээлийн технологи нь шинжлэх ухааны технологийн хөгжлийн өндөр дээд түвшинд хүрсэн бүтээл болсныг Монголын төдийгүй дэлхийн лавлага лабораториуд хянам магтлага хийж тогтоосон байна. Тэр ч утгаараа хүн ам байгаль орчин сөргнөлөөгүй хаягдлгүй экологийн ээлтэй бүтээл болжээ. Улс орон алс хэтийн бодлого гаргахтаа шинжлэх